Тэгэхээр одоо 2020 оны улсын төсөв бол амаргүй нөхцөл байдлаар байгаа гэдэгтэй бол санал нэг байна. 4.9% найм их найтын удаалдагтай энэ төсөв гарах гээд байгаа гэж. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа вэ гэхээр зэрэг ер нь орлого талах яхан нэмэгдүүлэх болосоог тавхан маа нэг үзэх юм биш үү. Хайрцангуу одоо манай улсын төсөв бол хэр нэкспортыг нэг 100 хүнээр төвлөнг бараг үтгэх юм байгаа хөдөө аж ахуй мал аж ахуй одоо мал махнаас зүгээд нөөцс төмөр одоо юу байдгийг тэгэхээр энийг одоо хөнгөвчлөх чиглэлээр хөр ширнуудаа ярьж байгаа хөрж байгаа болцоо та одоо нөгөн гарц бие болох ийм ажил хийгдэж байгаа юу гэсэн нэг асуулт уу за нөгөө төлт нь одоо зардалтай албатай асуудал байгаа за энэ дотор бол энэ эрүүл мэнд болсруу салбарлууга хандсан хөрнгөрүүлцийг бол хасахгүй байх юм бодлого бол хэрэгтэй байх а. Энэ тал дээр одоо анхаарч үзчих зүйл байна уу. Төрүн таньд суулган дурдугдж байгаа тэр халтуртын эмгэл рүү тоног төхөөрөмж, барилга хөрнгөрүүлэлтэд холбоотой юм асуудлыг яригадаг. Тэгээд тэр нь бол одоо тэмдэглэлээр үлдэж байгаа юм зүйлийг хэллээ. Тэгээд ер нь одоо авч хэрэгжүүлэх ёстой юм иймий хийчихсэн байх нь бол их үр дүнтэй байх юм байлээ шүү. Яг аа Эхнийсээ бас гайгүй олцоотой байх үед 2008-аас 12 онд, 12-аас 16 онд манай улсын хурлын гишүүд бид нар бас одоо энэ төсөв хэлцэх үеэр нэлээд ажлуудыг шийдэж ирсэн. Хадвартын эмнэлгийн одоо өргөтгөлтөө, албаотой, компьютер, том графттай албаотой асуудлыг шийдж өгчээсэн. Одоо энэ сэргийнхээ судалын одоо бүрэн шинтелгэлийн асуудлыг, гемтлийн эмнэлгийг тэгэл одоо энэ энэ асуудлуудыг шийдээд хадвартын эмнэлгийн толгомцсан асуудлыг чигсоо та сарангэрл сайд хурлын гишүүн байла бид хэд одоо бүимц гишүүн бидэд очиж асуудлыг хийж гээсэн. Тэгээ энэ бол одоо өнөөдөр ингээд улс оронд хүнд нөхцөл байдал бий болоход бол аминд орж ш т. Тэгээ тийм учраас энэ тал дээр н таа бүхэн маань одоо анхаарч байгаа зүйл байгаа юу гэс нэг ийм зүйл хэлэх гээд байгаа юм. За энэ дээр нэг өргөлдүүлээд хэлэх туул энэ даргалах бүрэлдэхүүнээ хэрэглээ, тансаг хэрэглээтэй холбоотой юм дээр таа Тамаг хэрэгтэй. Төрөн одоо Асууд гишүүн хэлсэн Асууд гишүүд хэлээд байгаа тэрэ одоо дараг сайдын өрөөг төгчүүлэхэд 3 400 сая төгрөгөөр төгчүүлнэ гэж одоо ямар юм байх вэ? Тэгээ одоо эн чинь 800 сая төгрөгний үнэтэй ланд 200-ийн шогон гарла. Тэгээ тэр одоо бодит асуудал уу? Гүйүү гэдэг асуудал. Тэгтэл одоо зах зээлийн үнээр энэ 300 саяын одоо ланд вангар лаандууд бол одоо энэ ордын гадаач багтахаргүй юм байх юм бащт аймагын дарга нарлогч нараас хөсүүлэл тэгэл одоо нийслэлийн энэ байгууллагууд цаашлах юм бол одоо яам агдлаг туслах газрын одоо дарга удирдлагыг төрийн өмчит компанигийн одоо удирдлагыг ингээд дандаа одоо тансаг том хэрглээтэй энийгээд одоо асрах зардал гарч байгаа энийг бол одоо олон жил ярьж байгаа энэ дэр нэг сан их хит төвчил гахгүй байгаа Тэгэхээр энэ зарлагыг хамж өгөхгүй бол одоо энэ тагнуулын газрын барилгыг гэж хард одоо ийм барилга гэж одоо юу аах вэ тэгээ одоо энэ төрийн одоо агентлаг байгууллагуудын байшин барилгач нь бол дандаа одоо сүулдэ асар их өндөр өртөг зардал шингэсэн одоо бүр классик загварын одоо хэдэн одоо зочлол уд бол мүзий барих гэдэг юм аа яагаад гэвэл одоо ийм маягаар одоо баридаг нэг байдлаар хатцаар л энэ л одоо тасал цаг тавьж өгөхгүй бол болохгүй байх юм аа Эний нэг асуулт хэлж өгөөч. Нэг минутаа үргэлжлүүлэн ажилдаа дөрвйдаар байгаа. Цаа батгийн гишүүн нэрлдэг юм уу? Хорто хорто арахна бие асуух гэдэлээ бол одоо энэ нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгалын одоо сангийн хөрөнгө мөнгөд нэлээд ам дагуулсан ийм зүйлүүд байдгаа. Ингээд одоо хувийн банкуудаар байршуул тэндээс одоо тодорхой хэмжээний одоо хүү орлого олж байгаа гэсэн ийм нэрийн дор Янзурын олсууд одоо хил амнд холбогдоод байдаг. За тэр байтхаа одоо энэ олон иргэдийн даатгалсан иргэдийн ирэх ашиг хохирол тэгээд тэр банктагаа цуг дампуура тэрийг нь хинч хариу цөх одоо ингэж үлдээдэг. Тэгэхээр зэрэг энэ банканд байршуулж одоо хөө ашиг олж байгаа нэрээр ингэж явах юм уу? Өөр одоо менежмент байгаа моо. Энийг аньхарах бол энэ ч одоо болохгүй ажил байна шүү. Түүнээс гадна одоо энэ иргэдийн А төсн төр хөрөнгө их усрыг засгийн газар дураараа зарцуулж ирсэн ийм одоо буруу жишг бол байдаг. Тэгэхээр энэ дэр одоо ямар өөрчлөлт хийж байгаа вэ? нэг ийм асуултуд байна. байрла. Цагийн хариултлаа. Хүрл отор саад асуулт нарлаа. За Батэрднгийн шон энэ нийгмийн алхамжийн чиглэлээр за эрэлминд сэргиэмээ одоо яг өнөөгийн үед амьдчлагаа салпротеин сангуултыг тасч болохгүй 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 гэдгийг хэлж байгаа санаа нь бол нэг байна. Ер нь бид нар нэг л энэ төр эдийн засгийн бодлогоо маш тодорхой тайлбарлаж оруулсан шээ. Эдийн засаг ажиж байгаа үед нь нэ ялангууд агш хугацаа богдлон байгаа үед бол дагаа бүх зүйлээ хасчихаар эдийн засагч энэ борцлогчод эрг сэрэгтий хурд хугацаа ороод байна. Энэ бодлогоор явахгүй урд энэ зарим хүмүүс ийм юм хийж ийсэн энэ бол Монгол улсын эдийн засгийг алж ийсэн аргууд тэр замаар явахгүй зарим чи явуулахыг хүсэж таяхгүй тийм юм байхгүй харин эдийн засаг тэлж яхад нь дагаа зардалудаа нэмждэг бас байж болохгүй тэгэхээр энэ агшихтань хийх багшаагад тэтгэлт нь хэтэрхий хүлээдэг үл дунд нь юм хэлбэлцэх нь хэлбэлцэх өндөр тоолоод нөгөө товтортаа хөгждөг байдал алга болод байгаа юм аа тийм учраас энэ Эдгэн сэхийн бодлогоо бид нэг их барьж яулнаа гэдгийг ол хэлж танилцуулж оруулж ирсэн байгаа гэдгийг ээ энэ тэмэр байна. За тэр үргүү зардлууд дээр нэлээ буулах хичээж чармааж ажилласан 118 а 118 төгрөнгөөр бидний урсгал зардлуудыг бол хассан. За хасах үнсэлгүй хасчвал ийм одоо сэргүүр нөлөөтэй байна ийм гэж айгүй хүндрлөө одоо ярьж байгаа. Гэхдээ бид нар нэг үгэлэхэд одоо хасаал явхаас аргагүй арга бол байхгүй. Тэгээ цаанд байгаа хүүхдийн мөнгө за яг нийгмийн яг энэ нөхцөл байдалд одоо нийгмээс дэмжлэг хамгийн их шаардлагатай тахид одоо хүчлийн бэрхшээлтэй иргэд болон багурлахтой иргэд мэн байдаг. Эдгээр зүгээр чиглсэн аж ахуй нэгжүүдтэй одоо татврын өнгөлтийн бодлого зэрэг ийм бодлогоодыг бид нар хэрэгжүүлэх шаардлагатай. Энийг бол үргэлжлүүлээд явууж байгаа гэдгээр би бол онцлж хэлмээр байна гэдгийг би за тэр нэг 800 ч гэх мэтний сая төгрөгний ланд машин гэж яриад байгаа. нөгөө шин нэсхонгосны буудлынхын юм байна гэж одоо ойлгож байгаа. их үсэрн одоо төсөл манай төсвийн мөнгө бол биш э гэдгийг би бол донд одоо хэлмээр байна. гэхдээ яг л төсөвчөө төсөвчөө төсөлчөө ялгаа авахгүй бид нар унхаар тавих хэвстэй энэ чиглээр манайхан одоо тодруулах тэгэх хэрэг ийм ажиллуу бол сангиамынхнд би тодорхой хэмжээний нүрэг өгцөн байгаа гэдгийг хिले аудитын хүмүүс дүнэлтэараа тэнцээсэн байгаа. Гэтэ бид нар засгийн газрын хувьд энэ дээр хааныс нөөцлөж ажиллаж байгаа гэдгийг би болсон батэрдгний шөнд хэлийа. За одоо иргэнш шин жамгийн мөнхөт за мөнхөт гүшүүний асуултад хариултын дараа санд тууралд